Нэгдүгээр тойрогт нэр дэвшигч Баяр Сайхан Цэрэн Пунцагнаар Завхан аймгийн Төдөвтэй Баян Хайрхан Тис сумдад иргэд сонгогчдтой уулзлаа. Эдгээр сумд нь тус аймгийн Хойд сумдад хамаарах бөгөөд төвөөсөө аслагдсан учраас эрүүл мэнд боловсрол зэрэг төрийн үйлчилгээ хүртээмжтэй байж чаддаггүй байна. Төрийн шийдвэр аслагдсан сумдад энгийн нэг малчны гэр бүлт хүрдэг. Залуучууд ч хот хөдөөгийн ялгаагүй зэрэгцээ өгөх боломжийг бүрдүүлэх цаг болсон гэдгийг завхны иргэд онцолж байна. Тухайлбал Төдөвтэй сумд сургууль соёлын төв шинээр барих нэн шаардлагатай байгаа бөгөөд нэр дэвшигч Баяр Сайхан нь боловсрол соёл шинжлэх ухаан спортын салбарт ажиллаж байсан туршлагатай хүний хувьд энэ асуудал төдийгүй хүний хөгжилд онцгой анхаарна гэдгээ хэллээ. Монгол Ардын нам мөрийн хөтөлбөрийнхөө нэгдүгээр үндсэн чиглэлийг хүний хөгжлийн одоо гол бодлого осгоч өөрчлөсөн. Эрүүл мэнд, нийгмийн асуудал, боловсролын асуудал, хөгжлийн асуудал бүгд багтж байгаа маа. Монгол Ардын намын хувьд өнгөрсөн хугацаанд боловсрол, эрүүл мэнд, нийгмийн халамжийн чиглэлд онцгой анхаарч ажилласан. Цаашдаа энэ ажлаа үргэлжлүүлж, иргэн бүрийг жилдээ нэг удаа эрүүл мэндийн бүрэн оншилгоонд ордог нөхцөлийг бүрдүүлэхээр мөрийн хөтөлбөртөө тусгасан байна. Эрүүл мэндийн салбар анхаарч энд онцгой хөрөнгө оруулалтыг нэмж яваа. Энд дээр олон олон зүйл залтууд үн дотор энд ажилладаг одоо эмнэлгийн салбарт ажилладаг эмч, ажилтан, соёлогч энэ эмчнэрийн ашигладаг тэр багаж хэрэгсэл тоног тохиромж технологи гэдэг нь хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлнэ. Хөгжлийн гэрээ Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр нь өнгөрсөн 4 жилийн ажилдаа уялдаатай хийсэн ажлын үргэлжлэл илүү сайжруулах чиглэл байгаа юм. Тиймээс биелэлшгүй мөрөөдлийн залт огт байхгүй учраас эхэлснээ дуусахад нь дэмжлэг болж Монгол Ардын намыг сонгохыг нэр дэвшигчэд уриалж байлаа. Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө